За одоо багш нь юу яана гэсэн гэхээр энэ order гэсэн table-ийн энэ ажилтан гэдэг дээр яг ажилтных нь хажуу талд нь 1 2 3 гэдгийг ард нь яг нэрүүдийг гаргая. За тэхийн тулд яг үхээр энэ design гэдэг рүүгээ ороод тэгээ ажилтан ID гэдэг дээр курсороо байрлуулна. За тэгээ lookup гэдэг рүүгээ ороод энэ артлын цуваа 3 цэг дээр дарна. Row source гэдгийн артлын цуваа 3 цэг дээр. За энэ дээр ажилтан ID гэдэг нь зөвхөн автсан байгаа учраас багш нь ажилтны нэр гэдгийг хажуу талд нь тавина. Ингээ ажилтан ID, ажилтны нэр гэдэг ингээ хоёр юм тавьчлаа штэ. За тэгэд энд mouse 2-оо энд юуныхаа объектийнхаа нэрнийх нь хажууд mouse 2-оо дараад тэгээ close. За ингээ хадгалах уу гэхээр yes гэд ингээд гарчна. За тэгэнгүүт энд ажилтан ID, ажилтны нэр гэд ингээд сонгогдсон байна. За тэгэд column count гэдэг дээр нь би 2-ийн 50 тоо тавина. 2. Нийт 2 багантай учраас би 2 гэсэн тоо тавьж байгаа юм. За одоо тэгэд би 1 гэд үзье. За хад ингээд. За үзье энэ хараа. Ингээд яг уу 1 бат 2 дорч гэд ингээд нэрүүд гарч ирж байна. За тэрнээс гадна энд өнөөдрийн онсор өдрийг тавья гэсэн тийм ээ. Өнөөдрийн онсор өдөр. А дефолт value-гаар өнөөдрийн онсор өдрийг авъя. За тэхийн тулд яг уу гэхээр юу хийх вэ гэхээр бид нар design гэж оржгаад order date гэдэг дээр курсороо байрлуулад general гэдэг дотор нь энэ default value гэдэг дээр нь юу гэж чөхөө тэнцүү now гэд өнөөдрийн онсор өдрийг одоо тавина гэж байгаа юм. Тэгэхээр системийн онсор өдөр яг өөрөөр хэлбэл энд ингээ тавигдаад явна. За ингээ үзье. За энэ ингээд яхаар яг өнөөдрийн онсор өдөр ингээ бичлэг нэмэхээр яг шууд өнөөдрийн онсор өдөр гарах нь штэ. За custom ID гэдэг дээр бас л одоо нэр алга тийм ээ. Тэгвэл дахиад багш нэрийг нь оруулъя. За оруулахын тулд энэ design гэж ороод custom ID гэдэг дээр курсороо байрлуулад lookup гэдэг рүүгээ оржгаад за энэ combo box гэж байна. За тэгээ row source дээр нь артлын цуваа 3 цэг рүү ингээ дараад орно. За тэгээ багш нь custom нэр гэдгийг яг ингээ чирээд тавина. За тэгэд мөн ингээд энийгээ хадгалаад гарна. За тэгэхээр энд хоёр баг нь орсон учраас энэ дээр нь би column count гэдэг дээр яг хоёрын тоо тавина. За иймэрхүү байдлаар энэ дээр ингээ багш нь засвар хийгээд явж гээд саяны наад юу нэ чинь. За ингээ дараа нь ингээд яаж гэн. За өнөөдөр нараа гэж хэрэглэгч энэ ботын ажил дээр яг ажиллаж байх үед нь захиалга өгсөн гэд нэг гэсэн захиалгын дугаар дээр ингээ юм бичээд эхэлчлээ. За хоёр одоо чинь сара тийм ээ. Айна бат дээр бас захиалга өгсөн. Гэт ингээ ямар ч байсан багш нэнт хоёр захиалга ингээ оруулчлаа. За дараагийн би юуг нь шалгая. За одоо би нийлүүлэгчээ шалгамаар байна. За нийлүүлэгчэд бол асуудал байхгүй юм шиг байна. Нийлүүлэгчээ хаалаа. За бүтээгдэхүүнээ шалгая. За энд мөн бүтээгдэхүүний энэ юуны нийлүүлэгчийн ID байна, хажууд нь нэр нь алга байна. Тийм учраас энэ дээр би юуг оруулъя гэж байна. Нэрийг оруулж ирье. За тэгэхин тулд бас design гэж ороод нийлүүлэгч ID гэдэг дээр курсороо байрлуулад lookup гэдэг рүү ороод энэ row source-ийн артлын цуваа 3 цэг рүү дарж ороод нийлүүлэгчийн нэр гэдгийг энд ингэ чирж тавина. За тэгм үнийг ингэ хаагаад yes. За тэгээ багны тоог дээр нь яг 2-ын тоо тавина. За ингээд энэ дээр өөр асуудал байхгүй байна. За ингээд багш нь хадгалаад гарчээ. За ажилтан гэдгийг би бас харчээ. За энэ бол асуудалгүй юм шиг байна. За order detail гэдэг дээр би одоо юугаа тавьж эхлэх вэ? За нэг гэсэн захиалга дээр одоо ямар бүтээгдэхүүнээс энэ дээр та нар бас даалгавар болгож өгье заа ёо. Энэ дээр дандаа хажуу талд нь нэрүүдийг гаргана шүү за. Энд. Энэ захиалгын дугаарыг ард хэрэглэгчийн нэрийг оруулж ирэх гэвэл яах вэ? За багш нь энийг хийгээд өгчээ. За тэгэхин тулд би design гэж ороод order ID гэдэг дээр курсороо байрлуулна. Lookup руугаа орно. За энэ row source гэдгийг артын цуваа 3 цэг рүү дарж орно. За энэ дээр би ажилтны нэрийг оруулж ирэх гэж байгаа учраас би юу хийх вэ гэхээр show table-ээ сонгоод custom гэдгээ оруулж ирнэ. За custom name гэдгийг яг хажууд нь ингээ чирээ тавина. Би одоо нэг гэсэн захиалгын дугаар дээр хэн гэж одоо захиалагч хэрэглэгч байсан юм бэ гэдгийг харахын тулд яг customers гэсэн table-ээ оруулж ирээд custom name-ийг чирээд тавьж гээ. За одоо энийг ингээ хаагаад одоо үзье хэдүүлээ. Тэгэхээр энэ бас багны тоогд төр нь би яг уу 2-ын тоо тавьж өгнө. За. За тэгэд тэрнээс гадна энд бас юу байхгүй нэ. Одоо энэ хараа 1 гэдэг дээр нараа байна. 2 гэдэг дээр сараа байна.
За ингээд бүтээгдэхүүний энэ дээр таа тань бүтээгдэхүүний нэрийг өөрснөө оруулж өгөн шүү. За ёо би нэг таа тэ даалгавар одоо үлдээлээ. За нэг гэсэн бүтээгдэхүүнээс хідэн ширхгийг захиалсан бэ гэдэг энэ тоо ширхэг нь байхгүй байна. За тийм учраас багш нь энэ дизайн гэж ороод энэ quantity гэсэн багныг нэмж өглөө. Quantity. За тэгээ энийг мэдээч яг нь number гэсэн төрлөөр авна. За тэгээ багш нь энэ дээр ингээд захиалга хийчээ. За нэг гэсэн юунаас яг нь 10 ширхгийг авсан. За мөн энэ наран одоо 2 гэсэн бүтээгдэхүүнээс 5 ширхэг. За бас энэ яг 3 бүтээгдэхүүнээс нь ингээд захиалсан болгочихъя тийм ээ. Эндээс нэгийг. За дараа нь энэ 2 сараа болохоор яг ерөөсөө нэг гэдэг бүтээгдэхүүнээс 20 ширхэг авсан гэд. За ингээд ямар ч үс ингээд өгдлүүдэд багш нь оруулчлаа. За ингээд close all хийн. Close all тийм бүгдийг хаачих. За одоо холболт хийхин тулд энэ database tool-ийн relationship руугаа орно. За энэ ингээд холболт хийгдсэн байгаа учраас зөв хийгдсэн байгаа учраас багш нь энэ дээр засах юм алга байна. За тэгээд ингээд close. За хэрвээ энэ ингээд холболт хий гэвэл яах вэ гэхээр энэ show table гэдээ ингээд гараад ирнэ. Тэгэнгүүт нь эдрэгээ идэвхжүүлж гад add гэж сонгочихно. Тэгэд чи холболт хийх гэж байгаа ID-гасаа яах вэ? Ингээд энэ чирээд нөгөө гадаад төлхөр бүхий юун дээр ингээд тавина. За өмнө үүсцэн байна гэж байна. За ингээд эндээс ингээд шалгачихна шүү дээ. Нийлүүлэгч гэсэн table-ийн ID, бүтээгдэхүүн гэсэн table-ийн нийлүүлэгч ID руу яах вэ? Ингийн холболт үүсгэж байна гэд. За мэдээж энэ одоо ийм дүрмүүдийг баримтлана гэдгийг ингээд чеклсэн байна. За чеклсэн үед нэгээс олон гэсэн ийм одоо холболт үүсэн заа ёо. За тэгээ энэ ингээд зүг байгаа учраас багш нэг ингээд хаалаа. За би энэ тэг күри үсгэх тухай энэ дээр бас ингээд багш нэг устгаж гад энэ дээр күри үсгийг зааж өгье. За эхний ингээд хэсгийг багш нь зогсоо.